Right. Hi. Яаж юм? За, би энэ шон явуулчих. За, сайн байцгаана уу хүмүүсээ, ууцаг ууцсан байна. Өнөөдөр бид гурав unboxing бичлэг хийх гэж байгаа. Юуны unboxing бичлэг вэ гэхлээр K beauty. Окей, он гарснаас хойш тэгээд ямар skin care авснаа харуулъя гэж бодлоо. Тийм. За. За, эхнээс нь. Oh yes. Тэгээ ер нь бол нэлээ их юм авсан. Тэгээ холиол ер нь бол авсан юмнуудаа. За, нэгдүгээр тийм юм байна. Эдний брендийг мэдэх хүмүүс нь мэдэх байхаа. Astra гэдэг юм. Тэгээ энийг одоо яаж унших юм бэ мэдэхгүй байна. Astra. Тийм. Wow. Wow. Оо, манай хүн бүр аль хэдийнэ онгойлгоод эхэлчихлээ харагдах. Wow. Wow. Boxing, unboxing. Wow. Uh-oh. Энэ нөгөө нэг ингээ Amazon-аас энэ хоёрыг ингээ сетээр нь авсан байхгүй. Энэ нь болохоор крем нь, энэ болохоор энэ lotion аймар жижигхэн ирсэн. За, ээж сет гэнэ. Ээжээ сет. Ээж дээр. За. Яагаад нөгөө буруу юм хийх гэж байгаа боллоо. За, тэгээ энэ тосноосоо ямартай ч штэ хоёрыг авсан. Мөн үү? Тийм ээ. Энэ хоёр. Бид хоёр бол нэлээн хэрэглэдэг л дээ, тэ арай. Цуг хэрэглэдэг болохоор ийм хоёр тос. Гоё юм бэл. Тийм. Тэгээд нэг жижиг lotion. Оо байж байгаа юм наахан. Энэ уруулных биш юм наахан. Тэгээ саяны lotion-гийнхаа томыг нь авсан. Хардаа. Ийм том. Энэ саяны жижигхэн ийм ялгалт байхгүй. 90 мл-тэй 150 мл-тэй гэж байгаа байхгүй. За, энэ томоос нь бол авсан. За, эднийх бол үнэхээр гоё. Энийг бол анх удаага хэрэглэж үзэж байна. Энэ болохоор саяны адилхан брэнд гэхдээ Essence. Essence нь байхгүй юу? Тэгээд ингээд цуглан хэрэглэж үзье гэж бодсон. Essence, lotion. Тэгээд нэмээд крем. Оройдоо бол ингэж түрхэхэд өдөр бол яг крем нь түрхэдэггүй. Крем нь илүү жоохон зузаан санагдаад идэг болохоор. Энэ охиныг хар даа. Энэ охины юу хийж байгааг юм? Makeup нь аймар дуртай. Аймар дуртай миний охин чинь нүр ам мамаа будах дуртай тийм нөхөө. Ээжийгээ хараад сурчихсан. Тийм. <gasps> Тэгээд энийг авсан хараа энийг. Тийм. Энэ болохоор спрей байхгүй юу? Эдний брендийн Серум спрей юм уу? Үгүй, серум биш, зүгээр л спрей. А, би аймар мэддэг болохоор. Оо, юу? Oh oh no. Софи, энэ чинь уруулын будаг биш шүү дээ миний охин. Oh. Oh. Уруулын будаг биш миний охин. Уруулын будаг нь энэ байхгүй юу? Одоо надад чамаа. Гацсан дээ. Хараа энэ бүр аймар гоё гэсэн. Энийг шүү дээ 10-аас 20 сантиметрийн зайнаас цацах ёстой юм байлээ. Тэгээ яа тийм. Жоох муухай онгойлгочлоо. Энэ зүгээр л гоё серум. Тэгээ 3-аас 5 минут энэ хатаа ийм oil нь ингээд ингээ сайн сэгсэр ингээ сэгсрэх хэрэгтэй юм лээ. Тийм. За, тэгээ ийм серум бас авлаа. Эднийх аймар гоё гэж би бодож байна. Тэгээд зүгээр нөө нэг мейкап хийсний дараа ингээд арьс аймар хуурайшаад идэв штэ. Жоохон таталтаад. Ер нь бол тэгдэг байхгүй заримдаа. Тэр үед нь ингээд давхарлаад буцаад спрейдээд явбал илүү тохиромжтой гэж тэр ах нь хэлсэн. Тийм шнэ миний. Тэгээд болохоор бас дахиад нэг ээлжинд нэг ийм essence авсан. Эднэр ч бол яг хуу нэг аймар үнэтэй биш гэхдээ жоохон үнэтэй гэж. Энэ болохоор яг юм. Наа чи нөө Joseon гэдэг. Тийм, Beauty of Joseon. Joseon. Тийм, эднийх ч болохоор ийм хямдхан штэ. Хямдхан дөө. Энэнээс ал арай хямдхан. Гэхдээ энэ болохоор гоё байдаг байхгүй юу? Тэ арай. Яг муухай биш, гоё биш те. Яг боломжийн. Энэ өмнө хоёулынхаа авч ирсэн аа тийм. Тийм тий. Тэгэхээр энийг бас хэрэглэе гэж бодоод. Ийм Оо вау, энэ хар даа энэ охиныг харц юу хийж байгааг юм. Гоё юм миний охин. Тэгээд бас би ингээд за одоо энэ skin care юм дууссан шүү заяа. Skin care юмнууд. Oh no. Миний охин гараараа хийхгүй шүү дээ. Тэгээд ээж нь уруулыг будаад байгаа. За. За гэрээ. Wow, so pretty. Wow, so pretty. Wow, so pretty. Тийм. Yeah, so pretty. За. Аа, ээж байгаа будах юм уу за? За. Wow. Mommy so pretty. Pretty юу? Мамига нь ямар вэ? За. За, энийг ээж нь нэлээд будаад үзүүлж өгөх. Энэ бүр аймар гоё. Өнгийг би ChatGPT-ээс асуусан юм аа. Одоо цохорох нь аль вэ? ChatGPT best friend. Нүрээ будаагүй үед энэ өнгө тохирно гэсэн. Байж юм наахан байж. Хар даа. Ээж байгаа хар даа тэнд хар даа. Хараа ямар вэ? Байхгүй. Оо, ици бици аваа явчихсан уу? Аа. Хар даа. Энэ надад аймар таалагдж байна. Тэр үнэрийг хар даа. Үнэрийг хар даа. Гоё үнэртэй. Юу юм? Peach юм уу? Pecan ямар юм гэсэн шүү дээ. Аа, pecan. Pecan. Pecan brew. Brew. Pecan brew. Атом вор мөнгө нь тохирно гэсэн. За, ингээд саяны ингээд skin care-ний юмнууд бол ингээд дууссан шүү заяа. Иймэрхүү. Миний хүй гэж цаашаа тавьчих. Энэ гурав ингээд спрей, хоёр тостой, дахиад жижиг lotion, тэгээд дахиад жижиг essence байгаа. За, тэгээд саяны уруулын будаг мейкапнаас тэнгуүтлээ би ийм юм авсан. Энэ болохоор яасан. Энэ болохоор штэ Can Make гээд Japan брэнд байхгүй юу? Can Make гээд эднийх болохоор айгуу дажгүй боломжийн үнэтэй. Үнэтэй биш. Тэгэхдээ эднийх айгуу сайн. Одоо би энийг туршиж үзүүлчих юм лээ. Мөрийн будаад төхөө. За, тэг нүдэн нарай. Одоо ээж нь харуулъя хар даа. Ээжийнхээ өмсгийг хараарай. Одоо ингэ Brown. Brown болох хэрэгтэй. оо. Алаан болж байна. Хар даа ийм. Тэгэд хүмсэгний харандаа авсан адилхан брэнд Can Make гээд ийм жоохон brown, цайвар brown харандаа ардаа ийм нөгөө нэг тараадаг юутай юм бэлээ, ийм brush гэдэг л нэг ийм юмтай. За, тэгээд ийм контур авсан, нүдний контур байсан. Хар. Надад бор контур байгаа байхгүй юу? Хар юм байхгүй байгаа нь тэгээ нүрээ будахаар хэрэг болоод ирсэн. Тэгээ одоо ингээд хар даа эднийх бүр аймар сайн заяа. Монголд бол угаасаа байгаа. Тэгээ та нар аваарай, тэр монголчин нөгөө нэг mild энэ тэр зараад идэг лүү. Одоо энийг ингээ арилгах гээд үзье хар даа арилахгүй. Би бүр гараа угаагаад байхад арилахгүй заяа. Аймар сайн. За, тэгээд ийм юм авсан. Нүүрний пудранаас гэх юм бол энэ гурван адилхан Canmake брэндээс ийм гурван хүмсэгний харандаа, тэгээд нүдний контур, ийм хүмсэгний бор болгодог маскара авсан. Тэгээд миний энэ уруулын будаг бол үнэхээр таалагдж байгаа заяа. Romand-ийн надад ийм нэг gloss нь байсан ийм balm-ыг анх удаага авч байгаа. Ёстой гоё. Тэгээд next би ийм нүдний тэн авсан. Ийм гоё цайвар дулаахан өнгийн ийм бор хар даа. Вау, гоё гоё. Open, okay. За, миний хумсыг хар даа. Миний хумсыг. Миний хумс гоё юм хүмүүсээ. Гоё юм. Ээжийн хумс гоё юм уу хар даа. Okay. За, энэ болохоор ийм warm autumn tone. За, миний охин ээж нь нүрийг будаад нүдэ нарай. Нүдэ нарай. Вау. Okay, Софи. За, Софи будаа. За, байж байж байж. Ээж охин чинь бас нүүр таштай нэрээ. Аль одоо энэ са. За. За, тэгээд штэ би энэ нөө нүүрний юм талыг нь Amazon-аас аваад талыг нь энд ойрхон байдаг дэлгүүрээс авсан байхгүй юу? Япон биш ээ, Солонгос. Тэгсэн чинь тэнд нөө нэг point нь 100 болох юм бол ийм нөө бөмбөлгнөөс сургалт юм билээ. За, би бичлэгийг хальт оруулчих. Тэгээд тэгсэн чинь би ийм үнэгүй hand cream авсан. Үнэгүй hand cream. Wow, this is easy. Yeah. Good job. Hand. Cream. Oh, okay. Thank you so much. За, тэгээд skin care, нүүрний будаг бол яг ингээд дуусчлаа. За, манай охин Софи том болоод diaper-наасаа гараад, мөмнөөсөө гараад, цэцэрлэгт яваад аймар мундаг том охин болцсон миний охин. За, тэгээд үргэлжлүүлгийг нь Max та нарт харуулна. За. Max-ийн shopping. Энэ бол саяны. Yes. Саяны хэд бол миний shopping байсан шүү. За яа манайхаан. Одоо Max-ийн shopping-ыг харцгаая. Bye bye. Бид хоёр явлаа. За, юу яцхан манайхаан, миний shopping haul болоо. Маргааш бид хоёр snowboarding хийж байгаа. Actually нөгөөдөр тэгээд одонд би ийм бол авч өгсөн юм аа. Ийм pink өнгөтэй. Тэнгүүтээ бас тусад нь ийм pink balaclava авч өгсөн. Яг би өнөөс нь өмсөөд үзүүлчихье лээ. Гэхдээ миний толгой илүү том болохоор энэ арай болохгүй хаа. Яа. Тэнгүүтээ би одонд бас goggles авч өгсөн. Тэ. Ядаж анхныхаа удаа голгохдоо тэ ядаж cool харагдана гэж одоо. Тэгээ нэг юм хөтө одонд. Тэгээд бас юм дээли авч өгсөн одонд. Өөр байхгүй юм чи би өмнөөс нь өмсөө үзүүлчихье тэ. За, ер нь бол тий. Гэхдээ нэг буруутсан юм болохоор энэ яа юу юм бээлийг нь жоохон томдуулсан юм шиг л. Ингэж харагдана. Гоё харагдчих. За, одонд ингэж авч өгсөн. Аа. За, хамт явах юм чи бас өөртөө бас нэг авсан юм аа. Ийм саарл өнгөтэй бас адилхан өнгөтэй balaclava. Малгайтайгаа match хийх гэдсэн аахгүй. Тэр нь илүү гоё зэвүүн харагдах юм байна. Өөрийн хэдэн жил яваагүй. Би бараг скид мартцсан байж магадгүй ш. Тэгээд дээрэс нь өөртөө дахиад goggles ингээд авцсан байгаа маа. Халаацаж малаацвал ингээ яач. За, энэ бол миний shopping haul байлаа. За, манайхаан би сая өмсөж харуулад байсан манай хүн ороод ирлээ. Одоо өөрөө өмсөж үзүүлнэ гинэ. Юу идэж байгаагаа харуулчих. Юу? Юу? Yeah, watermelon. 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 Би одоо ерөөсөө ски хийж үзэж байгаагүй. Харин заагаад өгчнө. Айгаад байна. Ингээд сантаа тэл зүгээр хамраа ингээ гаргаад. Аа. Ах. Аа, ингэж татаж болох юм. Тийм. Хоёулаа. Энэ бүр аймар заван байгаа шиг хүмүүс битгий гайхаад хараад байгаа гэж. Яг үсээ бооцсон л та. Далийн юм шиг санагдах юм. За, it's okay. Нэг юм. Тэгээд Би бэлээ жоохон том бэлээ. Гоё нараа. Аймар гоё. Жоохон чанга ирээд байна уу би? Гоё шүү дээ. Чихт өнгөнөд. За, ийм shopping хийсэн байна. Нэг сар. Яасан минь охин? Нэг сар талдаа орж шиг хүмүүсээ. Аа. За, тэгээд энэ vlog-ыг үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийн Every summer, every winter, oh, every season, I'll be missing her. No matter how much time goes by, my love for her will never die.